24 эрхэм үзэгчтэй халуун цаг мэдээллийн хөтөлбөр ээлж дугаараа хүрэхэд бэлэн боллоо. Анхаарлаа хандуулна уу? Улсын хурлын сонгуулийн 15 дугаар тойрог буюу Увс аймагт нэр дэвшигч Хүрлөө Атар, Цойжил Сүрэн, Цэрэнбат улан, Баян-Өнгөр аймагт нэр дэвшигч Зандан Шатар, Батцэцэг ээлд очирнаараас ирүүлсэн мэдээллийг одоо танилцуулъя. Монгол Улсын Ерөнхий сайд Монгол Ардын намын дарга хүрлсөх Увс аймгийн иргэдтэй уулзаж, засгийн газраас хийж хэрэгжүүлсэн ажлаа тайлагнаж, ирэх 4 жилд хийхээр зорж байгаа ажлаа танилцууллаа. Улсын хурлын сонгуулийн 15 дугаар тойрог буюу Увс аймагт Монгол Ардын намаас Хүрл Баатар, Цэрэнбат, Чойжил Сүрэн нар нэр дэвшиж байна. 2016 онд дампуурал зарласан эдийн засгийн улс орныг Монгол Ардын нам хүлээн авч, төсвийн сахилах хариуцлагыг чангатгаж, эдийн засгийг сэргийх хөтөлбөр хэрэгжүүлсэн. Үүний үр дүнд 8.2 их найд төгрөгийн өр тэглэгдэж, улсын төсөв анхудаа ашигтай гарсан юм. Энэ амжилтыг гардан гүйцэтгсэн хүмүүс бол Хүрл Баатар, Чойжил Сүрэн, Цэрэнбат нар юм. 20 оны хооронд улс нутгийн хөрөнгө оруулалт 650 тэрбум дөрөгд авсныг бас хэлье. Хөгжлийн олон олон чухал асуудлуудыг бид нар хамтдаа шийдвэрлэх учиртай. Увс аймгийн Төв Улаангом хотод өвлийн үйлрэл агарын бохирдол баггүй байлаа. Тэгвэл өнгөрсөн 4 жилд Улаангом хотын агарын бохирдлыгч бууруулж чаджээ. Олон өөрчлөлтийг бас эрчимжүүлж чадлаа. Одоо бид бүгдээрээ эхлүүлсэн, эрчимжүүлсэн ажлынхаа үр дүнг харах цаг бидэнд хэрэгтэй байна. Сүхэрсэн эдийн засгийг босгож, хүн ардын эрүүл мэндийг сахин хамгаалж, байгалийн баялагын үр шимийг тэгш үртэж эхэлсэн гээд Монгол Ардын намаас нэр дэвшигчдийг сонгох шалтгаан их гэж Увс нутгийнхан дүгнэж байна. Өнөөдөр та бид бүхний нүдэнд үзэгдэж гарт баригдах бүтээн байгуулалтуудыг энэ 3 хүний нэр нөлөөгөөр хийсэн гэдэг залуучууд бид бүхэн эргэлзэхгүй. Улаангом ховд чиглэлийн 160 км, Улаангом өлгий чиглэлийн 300 км хатуу хужилттай зам барих ажлыг эхлүүлэх зорилтыг Монгол Ардын намын мөрийн хөтөлбөрт тусгачээ. Улсын хурлын сонгуулийн 3 дугаар тойрог Баян-Өнгөр аймагт Монгол Ардын намаас нэр дэвшиж байгаа Зандан Шатар, Элдв Очир, Батцэцэг нар аймгийн төвийн 9 булаг багийн иргэдтэй уулзлаа. Ирэх жилүүдэд Баян-Өнгөр аймгийн хувьд 1500 айлыг орон сууцаар хангана. Энэ нь иргэдийн 5 тухтай амьдрах боломжийг дээшлүүлэхээс гадна агаар орчны бохирдлыг бууруулах боломж бүрдэнэ. Анхудаа орон сууц худалдаа авч байгаа бага дунд орлоготой иргэдэд 4-6% хүүтэй ипотекийн зээлийг олгоно. Утаагүй Баян-Өнгөр төслийг хэрэгжүүлж, гэр хорооллын өрхүүдийг үе шаттайгаар төвлөрсөн инженерийн шугамсүлжээнд олбох юм. Хоёрын 2022-23 онд Баян-Өнгөр аймагт ашиглалтанд орно. Солонгосын хөнгөлөлттэй зээлээр Солонгосын мэрэгжлийн инженер техникийн ажилтнууд мөн Монгол компани хамт олонтой хамтарсан бүтээн байгуулалт болж хийг. Баян-Өнгөр аймгийн төвд шилжээ эргэстийн тоо жил ирэх тусам нэмэгдэж байгаа. Энэ хэмжээгээр шин баг байгуулах, эрчим хүч, ундны усны хүртээмж, нийгмийн үйлчилгээ, дэд бүтцийг илүү сайжруулах чиглэлээр тодорхой бодлого боловсруулж байна. Баян-Өнгөр аймгийн хамт тэртээ тэргүй одоо их зүйлийг бүтээж, их зүйлийг хийж байгаа гэдэг талаас нь их сайн мэдэрч байгаа. Нүдэн тарагдаж галт барьж байгаа юм аа тэр нь шүү дээ. Одоо энэ байшин барилгуудыг харин зам харгуйг хар сайхан болсон байна. Сургууль цэцэрлэгүүд аягүй сайн баригдаж байгаа. Тэгээд засварууд бас маш сайн хийгдсэн байлээ. Тэрэнд нь бас аягүй их сэтгэл хангалуун бас байна. Баян-Өнгөр аймагт ирэх жилүүдэд сумуудыг холбосон 700 км босоо тэнхлэгийн автозамын ажлыг гүйцэтгэж, дотоод болоод гадны жуулчдыг зорддог шаргалжууд чиглэлт төмөр бетонгүүр автозамын ажлыг гүйцэтгэнэ. Ардчилсан намаас Баян-Гол дүүрэгт нэр дэвшигчдийн сонгуулийн сурталчилгааны нээлт өнөөдөр албан ёсоор боллоо. Тус тойрогт ардчилсан намаас Эрдэнэ, Одон Туяа, Батцагт нар нэр дэвшиж байгаа юм аа. Өнөөдөр Улсын хурлд дэвшигтэй учин бол одоо зөвхөн тойрогт өөрө дэвшдэг байсан. Одоо өнөөдөр бол улс орны хэмжээнд үндэсний одоо томоохон намыг толгойлж өнөөдөр сонгуульд орж байна. За энэ сонгуульд ардчилсан намаас 76 одоо нэр дэвшигч дэвшиж байгаа. За бидний гол зорилго бол өнөөдөр ер нь бол өмнө нь бол ардчилсан амлсан альва амлалтаа биелүүлдэг, бүтээн байгуулдаг, хийдэг, бүтээлч ийм нам гэдэг бол одоо харуулж ирсэн. Энэ удаад бидний одоо хийсэн дүгнэлт юу гэхээр бид бол одоо бүтээ томоохон бүтээн байгуулалтууд руу хит анхаардаг, хийсэн бүтээснээ багс орчилдаг. А дээр нь иргэд өрх одоо олон төмөрлөгөө хандсан тэр одоо бодлого дээр бас жоохон дутуу байсан юм уу да гэж харж байгаа. Тэр утгаараа өнөөдөр ер нь альва улсын хөгжил бол өрх гэр бүлээс одоо үүдэлтэй. Тийм учраас эзэн бог Чингис үеэс ч гэсэн өрх гэрийг бол дээдэлдэг, өрх гэрийн одоо тэр асуудлыг бол төрийн хэмжээнд авч үздэг
ийм одоо бодлоготой явж ирсэн. Тэр утгаараа өнөөдөр Арцнам бол өсөлтийг одоо өрхөөрлөсөн энэ урайтаа орж байгаа. Тэгэхээр бид альва эдийн засгийн болон нийгмийн аль одоо өсөлт тийм ээ сайн сайхан тэр өсөлт бүрийг өрхөөрд одоо хүргэх энэ зорилтыг бол дэвшүүлж тавьсан. За манай мөрийн хөтөлбөр бол хүмүүс ойлгохтой гоё сайхан үгийн цуглуулга хийх гэж одоо цуглуулсан гэж бити бодоороо. А манай Арцнамын хувьд бол үндсэн одоо дөрмийн хажуугаар манай үзлөөрөмтл үнд цэвлээ тодорхойлсон наа. Тэгэхээр үзлөөрөмтлэлдэр манай 5 эрхчлөөний тулгуур зарчим байдгийн. Тэр 5 эрхчлөөний тулгуур зарчим дээр тулгуурласан 5 тулгуур хөгжлийн бодлогыг бол өнөөдөр болсруулж энэ Монгол өрх хөгжлийн бодлого гэсэн мөрийн хөтөлбөр бол төвшүүл. Тэр манай мөрийн хөтөлбөр бол мэдээж бүх салбарын одоо асуудлуудыг тусгасан байгаа. За Баянгол дүүрэг дээр би бас онцлж хэдэн хөтөлбөрийг хэлмээр байна. Нэгдүгээрт манай Баянгол дүүргийн иргэдийн хувьд хамгийн тулгымцсан асуудал бол түрээсийн орон сууц байдаг. Яа тэгэхээр өнгөрсөн хугацаанд хэрэгжүүлж байгаа ипотекийн зээлэр бол иргэд бол төдийлөн одоо байр авах боломж хомс байдаг. Ялангуяа ахмадуу, залуу гэр бүлүүд. Тийм учраас Баянгол дүүрэг Арчилсан намын мөрийн хөтөлбөр тусгасан түрээсийн орон сууц хөтөлбөрийг дэмжиж хэрэгжүүлнэ гэсэн одоо ийм зүйл залт байгаа. За хоёрдугаар Баянгол дүүргийн хувьд 120,000 өрх одоо гэр хороолд амьдарч байгаа. Тэгэхээр энэ гэр хорооллыг олон жил бид нар одоо дахин төлөвлөлт хийн өндөр орон сууцнд оруулна гэсэн ийм зүйлүүд бол төдийлөн бас нэг хөрсөн дээрээ буухгүй байна. Иргэд маань байгаа газраа бид энэ нөхцөлөө сайжруулж амьдрмаар байна. Дэд бүтцэд одоо хэрэгтэй байна гэсний дагуу бид бол бас мөрийн хөтөлбөртөө Баянгол дүүргийн гэр хорооллыг орчин үеийн амьны орон сууц болгох ийм хөтөлбөрийг одоо дэвшүүлсэн байгаа. Бүх тооцоо судалгааг бол хийсэн. За гурав дахь чухал тулгымцсан асуудал юу вэ гэхээр энэ социализмын үед баригдсан өксөрмөл орон сууцуд бол маш хүйтэн байдаг. Тийм учраас өксөрмөл орон сууцыг иж бүрэн дулаалах, фасадын шинчилэл хийх ажил бол одоо манай дүүргийн хувьд одоо онцлсан ийм ажлууд бол байгаа. За эрүүл мэндийн салбарын асуудлыг бол одоо 100% шийдсэн. Одоо дахиж бид бол эмнэлэг барихгүй одоо бүх тоног төхөөрөмж бүх зүйлийг хангасан байгаа. За том уулзуурын шинчиллүүд бол хийгдсэн. Тийм учраас одоо энэ гурван тулгымцсан асуудлыг одоо шийдэхин төлөө бид бол ажиллана. Манай Баянгол дүүрэг бол хөгжлөөрө бос дүүргүүдээс нэлээд ялгардаг. Тэгээ би ер нь дүүргийн хөгжлийг юугаар үнэлдэг вэ гэхээр шилэн байшин гарна биш. Ард иргэдийнхээ амьдралын асуудлыг хэр шийдсэн, нийгмийн асуудлыг нь хэр шийдсэн бэ гэдгээр нь дүгнэдэг болов уу гэж ингэж боддог. Тэгээ энэ үзүүлэлтүүдээр бол Баянгол дүүрэг бол толгой цогцож байгаа. Тэгэхээр энэ Баянгол дүүрэгт бас Баянгол дүүргийн хөгжлөлт бол манай Эрдэнэ дарга, Одон Төв даргын одоо хувь нэмэр бол маш өндөр. Тэгээ энэ хүчрэхүү баг дээр бас 3 дахь хүч нэмж орж нэр дэвшиж байгаа та маш их баяртай байгаа. Тэгээ Баянгол дүүргийнхаа хөгжлийн төлөө цаашдаа бид гурав болоод багаараа олон сайхан зүйлийг одоо хийж бүтээхээр ингэж төлөвлөж байна. Тэгэхээр бид бол мэдээж одоо Арцнамын мөрийн хөтөлбөр суусан салбар болгоны томоохон томоохон асуудлууд байна. За дээрэс нь дүүргэдээ онцлоод одоо яг юм бол гурван том төслийг одоо хэрэгжүүлэхээр зорж байгаа. За Баянгол дүүргэд бол нэгдүгээр за социализмын үед баригдсан ухсрамд орон сууцууд их байдаг. Энэ бол дулаан алдалт ихтэй сийгдэг. Тийм учраас гадна фасадын өөрчлөлт, өнгө үзэмжийн сайжруулах, лифт, одоо дэд бүтцийн сайжруулах чиглэлээр бол томоохон төсөл хэрэгжүүлнэ. За, дээрэс нь гэр хоолыг амьны орон сууц төсөл болгож хөгжүүлэх тал дээр бол их томоохон төсөл явж байгаа. Энэ ажлыг бол мэдээж хийнэ гэж бодож байгаа. За, залуучууд, өргөтлөгөөс эмэгтэйчүүд, хөгжлийн мэрэгшээтэй иргэдэд зориулсан, зорилт хэсэгтээ зориулсан түрээсийн орон сууц хөтөлбөрийг одоо хэрэгжүүлэх ийм гурван том төслийг бол одоо Баянгол дүүргийн Арцнам бас хэрэгжүүлнэ гэж ингэж зорж байгаа. Тэгээд одоо босод олон зүйлүүдийг бас багийнхаа хамтар одоо хийж хэрэгжүүлнэ гэж бодож байна. Улс их хурлын ялж цонголтой холбоотой мэдээллийг та бүхэндээ хүргэж байна. За Мугларын намаас улс их хурлын 19-р тойрогт нэр дэвшигч Болдын Жавхлан, Багаагийн Баттөмөр, Гонгорын Дандын нар, за Дархоотын иргэдийн уюуийн төлөөллөлттэй уулзсан байна. Энэ талаарх мэдээллийг одоо хүргье. Өнгөрсөн 4 жилийн хугацаанд Дархан хотод нийт 250 тэрбум төгрөгийн бүтээн байгуулалтын ажил хийгдсэн байна. Үүгээрч зогсохгүй энэ жилийн улсын төсөвт 500 тэрбум төгрөг Дархан хотын бүтээн байгуулалтын ажилд төсвөлөд байна. Бид багаараа ажиллаж чадах юм бол 500 тэрбум төгрөгийн одоо нэг бас нэг 300-аас илүүгийн бол Дарханд бас аваад ирэх боломжууд байгаа. Түүнчлэн ирэх 4 жилд шинэ Дархан хотыг байгуулах ажлыг эхлүүлэх талаар Монгол Ардын намаас нэр дэвшигч Болдын Жавхлан Дархуул аймгийн иргэд сонгогчдтой танилцуулсан юм. Цоошин Дархан хотыг байгуулах нүр их ажил маань ингэж эхэлж байна. Тэр өөрөлдөл залуучууд дээр ч гэсэн одоо маш хариуцлага ирж байгаа гэж ойлгох хэрэгтэй. Залуу шинэ ирч хүчээр энэ багийнхаа одоо
итгэлтэй зүтгэлтэй одоо гүн байгаараа гэсэн захиасыг бол өгч байна. Тэгээ энэ дээр бол онцгой анхаарч ажиллах болно. Түүнчлэн оюутан залуусын хувьд ихтэй сургууль суралцахад ар гэр болон хөрөнгө мөнгөний асуудал нэлээдгүй тулгардаг. Тэгвэл Монгол Ардын нам хөгжлийн гэрээний мөрийн хөтөлбөртөө амжилттай тэргүүлэгч оюутнуудад сургалтын төлбөрийн 100% хүртэл тэтгэлэг олгох талаар тусгаад байна. Оюутан залуучууд руугаа чиглэсэн засгийн газрын тэтгэлгийг одоо тавьсан хамгийн их таалагдж байна. Одоо яагаад гэвэл оюутан залуус бид нэр дотоодтой сороход одоо мөнгөний бэрхшээл аявуух байдаг ар гэрийн асуудал. А энийг тэгээд засгийн газраас ингээд шийдэж өгсөн оюутан залуус бид ингээд маш их баяртайгаа. Тэгээд би хувьдаа багаараа дэмжинэ гэж бодож байгаа. Оюутан залуусын хувьд Монгол Ардын намын 2020-2024 оны хөгжлийн гэгээ мөрийн хөтөлбөр талархалтай хандж байна. Арханга аймагт ардчсан намаас нэр дэвшигч 5-р сумынхаа иргэдтэй уулзлаа. Энэ удаад уулзсан Арханга аймгийн чулууд Цахир Тариат сумынхан ардчилсан намыг багаар нь дэмжинэ гэдгээ илэрхийлсэн байна. Ардчилсан нам 2020 оны улсын хурлын сонгуулийн 1-р тойр буюу Арханга аймагт ахмад дунд залуу үеийн төлөөлөл болгон улсын хурлын гишүүн Асан Батбаяр, ардчилсан намын бүлгийн ажлын албаны дарга Зол Жаргал, Хөгжөөнд компани үүсгэн байгуулагч Мөнхтулга Нараг илгээгээд байгаа юм. Гурван нэр дэвшигчдийг очсон сум бүрийн сонгогчид алга ташаалтаар хүлээн авч дэвшүүлж байгаа мөрийн хөтөлбөр бүрийг хэрэгжих боломжтой гэж уухайлан дэмжиж байсан юм а. Санлаа өгөхгүй бол бүтэхгүй шүү энэ бүхэн. За, үнгүй сурья. Сая 150 тэрбум төгрөгийг гадаадад сурсан хүмүүсийн зэрэг. 1,500 мянган төгрөг хүргээд арчиг бодож байгаа бол арслаамаас нэрдвшийн төлөө санлаа өгөөд арслаам ялах юм бол энэ ажил бол чаддаа гэж та нартай хэлье. Монгол малын махыг эдгээрээ өвчин тусахгүй, эдийн засгийн тусахгүй гэдэг чинь хамгийн том реклама мөн биз дээ. Тэгэхээр гадаадынхан манай малыг хаах хүснэ үстэй. Хашаа цай ажлууд амьдэрч байна. Тэр манай сумын төвд амьдэрч байна. Тэр усуудынхаа хотынхан шиг амьдэрдэг болгоё. Ханнаасаа карант ус авъя болох уу? Боловсон жоронтой болох юм болох уу? Тийм ажлыг арссам хийхэд хөтөлбөртөө тусгасан. Хэрэг хотынхан шиг тийм нөхцөд амьдэрдэг болж байгаа гэж бодох юм бол бас бид гурийн төлөө саллаа гөр шилжих гэж байгаа. Өөрөөр хэлэх юм 8% зээлийн тогтолцоог хөдөөгийн сумынхан төвийнхээ, багийн төвийнхээ малчтад хүргэж ирэх гэж байна. Өнгөрсөн 4 жилд ирэх аргачлал амсан нөлөөлөлгүй ардчилсан амьдрал уламд орцсон гэж анхаачд үзэж байгаа юм. Тиймдээ ч сум болгонд очисон нэр дэвшигчдэд амжилт хүсч багаар нь дэмжихээ илэрхийлж байсан юм а. Багаар нь дэмжлэнэ. Ажил хугацаанд юм хийх намын төсөв эдийн засгийн бодлого замын шин шин санаачлалд тодорхойж ирсэн Арханга аймгийн цэцэрлэг сумын жижиг дунд үйлдвэрлэгч гэжээ энэ дээр юм чинь энэ дээр дээл өгсөн манай дэмжиж байгаа эдийн өрсөн лонгсон байгаа багаар нь дэмжүүл энэ юм чинь одоо олонх удаа дэлх юм зөөл өссөн юм уу багаараа байвал яг нашиг нь дэх юм ажил хэлсэн үг чинь шүү дээ за би одоо ер нь улс орнодоо хэрэгтэй ер нь улс орныхаа хөгжлийн төлөө их юм хийх нь өөр юм биеэр гар бие оролцох юмс ингэж батдаг. Тэгээд тийм болохоор одоо ер нь энэ нутгийн ах нар нутгийнхаа гишүүнийг дэмжиж хатсан намаа дэмжиж бол ер нь зөв юм болов уу гэдэг өөрийнхөө үзэл бодлоор л хатсан намыг дэмжиж явж байгаа. Улсын хурлын сонгуулийг зохион байгуулахад коронавирусын халдвараас урьдчилсан сэргийлэх төр жоромд тусгасны дагуу арчилсан намаас нэр дэвшигчид уулзалтанд ирж байгаа иргэдийг 1-1.5 метр зайтай суулгаж гарыг нь ариутгаж маск зүүлгэж ажиллаж байна. За иргэдч журмаа мөрдөж уулзалт хуралдаанд оролцож байгааг дуулгая.